Нийслэлийн хэмжээнд замын мэргэжлээр мэргэжилтэн бэлтгэдэг сургууль ганц байгаа нь техник технологийн политехникийн коллеж. Тэгвэл энэхүү коллежийг жилд дунджаараа замын мэргэжлээр 10-аас 13 оюутан төгсдөг байна. Гэвч тэд замын инженер болох зорилго тээж мэргэжлээрээ ажилдаггүй байна. Иймээс явган замын төслийг 45 хоногийн сургалтанд хамрагдсан иргэд тавьж ажиллаж байна. Энэ нь явган хүний зам амархан эвдрэх стандартын бус тавигдах гол шалтгаанаар нэрлэгдэж байна. 9-р ангиас төгсөөд энэ замчин мэргэжлийг сонгоод ороод ирж байгаа хүүхдүүд учраас шууд ажлын байран дээр бас нөгөө төгсөөд гарах нь их ховор байдаг. Яагаад гэвэл энэ хүүхдүүд одоо дээшээ шатлан суралцах хүсэл сонирхол ихтэй тийм ээ. Ирээдүйд одоо замгүүрийн техникч, инженер болох юм хүсэл зорилготой хүүхдүүд байдаг учраас одоо төгсөгчдийн дийлэнх нь дэвшин суралцдаг юм онцлогтой. Аав зам дээр ажилладаг байсан. Тэгээд аавыг дагаа зам дээр 2 жил гаруй ажилласан. Тэгээд ер нь зам гэдэг мэргэжилд дурлаад тэгээд сонгож орж ирсэн. Том инженер болох зорилготой байна. Тийм би нэг өмнө жил зам дээр ажиллаж үзсэн байхгүй. Тэгээ надад айгүй их маш их таалагдаад тэгээд ер нь дуртай юмараа яваад ер нь цаашаа ингээд хэрэгтэй иргэн болоод ер нь тэгээ мэргэжлийг эзэмшил тэгэл замын инженер болно. Би энэ мэргэжлийг сонгосон зорилго нь болохоор Монгол улсынхаа ирээдүйн ингээд замын салбар малбарыг ингээд улам дэлгэрүүлэх хөгжүүлэхийн төлөө энэ мэргэжлийг сонгож орж ирсэн. Нийслэлээс 2024 онд нийтийн эзэмшлийн явган хүний зам талбайн тохичлтын ажилд 45.6 тэрбум төгрөгийг зарцуулсан. Тэгвэл 2025 онд 32 тэрбум 52 сая төгрөгийг зарцуулсан гэх мэдээлэл байна. Гэвч өнөөдрийн байдлаар эвдэрлэхгүй зам цөөн байгаа юм. Үүнд иргэдийн зүгээс явган замаа анханасаа мэргэжлийн хүнээр тавилвал жил болгон сольж өндөр зардал гаргахгүй гэх шүүмжлэлийг хэлж байлаа. Энд бол одоо энэ эвдэрч ингэж байж энэ ч одоо хэдэн жиж очсон. Зарим газрын янзлаад байгаа юм шүү дээ. Зүгээр байгаа газрын янзлж байгаа иймэрхүү юмнуудыг нөхчихвэл зүгээр юм шиг. Тухайн авч байгаа компани байгуулгын ямар мэргэжлийн газар үүд юм ямар газар үүдийн тэр нь өөрөөсөө одоо яаж шалгаруулт хийж авдгийг тэр мэдэхгүй. Тэгэл одоо өнөөдөр энэ жил одоо энэ одоо 2 миний мэдхийн нэг 2 жил болж байгаа шүү дээ. Янзлахгүй ноётон хүмүүс чинь нэг л явдаг шүү дээ. Одоо тендер зарлаад авж байгаа авсууд нь компаниуд нь техникийн зөв бас эсвэл одоо энэ доотлын шороо болон хайргнуудаа муу дэвснээс олж ингэж эвдэрлэг хэмтэл үүсэж байгаа гэж бодож байгаа. Тий одоо дээдлэхэд авахгүй тэгэл зам засвал гээл 100 жил бүхэн хийх юм шүү дээ. Тийм нэмэрч болохгүй. Тэгэл байж юм шүү дээ. Хонхын хаваад зам нь хүртэл нийл эвдэрчих, дорол эвдэрч юундаа тэгдэг тий. Одоо тэгээд уул нь хийлгэж хэлэхэд одоо мэрэгчлэх нь хүмүүс хийдэм юм хаанах нь хийдэг одоо мэдэхгүй шүү дээ. Хяналт сул тэгээд хийж байгаа хүмүүс нь бас сул дороо хумзар муутай байгаа байхгүй. Дутуу юм хийж яваад хайчхаас энэ тэгээд ажилласан дутуу тий. Тэгээд дараа жилд дахиад хийгдэл ингээл ажиллах юм шиг. Энэ чинь өдлийн юм байсаа одоо ингээл хайр гасгасан ингээл байж юм. Шалгараад ирж байгаа компаниуд хүн хүчний асуудал маш их байгаад. Одоо яг олон байршилд маш их зэрэг ингээд явган замын ажлууд хийгдэж явах хүлээр нөгөө бригадууд гэдэг шиг яг хүн хүчний асуудлаас болоод ажил удаашрах эрсдэл маш их өндөр гардаг. Нийслэлд явган хүний замыг жил болгон застагч эвдэрлэхээр гарч явган зорчигчдод зорчход хүндрэлтэй болдог. Иймээс нэг удаа засаад орхидог биш өндөр түвшинд явган хүний замыг засварлах хэрэгтэй байгаа юм. Үүний тулд энэ чиглэлээр мэрэгжсэн мэрэгжилтнүүдийн тоог нэмэгдүүлэх бодлогод анхаарах шаардлагатай байна.